Semet Hanım. За. Тинти үсэн нөхцөл байдал бас шалтгаалаад хичээлээ агуулгыг тасалдуулахгүй байх уднаас захимаар явуулах ийм хэрэгцээ шаардлага үүсэж байна. За өөрт байгаа нөхцөл болцоонд тодорхойлуулаад ингээд жижиг жижигхэн видео хэлбэр хичээлээ бичээд ингээд тавханд хөргөөд явъя. За өнөөдрийн хичээлээр бүгдээрээ нэг хөвсөгчийн функцийн интеграл тооллын талаа авч үзэн. За ингэхдээ эхний хэлтэн хэдүүлээ. За интегралчлах үйлдэл. За түнтэй холбоотой чанаруудын талаар үзээд энэ эхний видео дуусгах болно. Тэгэхээр юун түрүүнд бид нар энэ интегралчлах үйлдлийн мөн чанарыг мэдчих хэрэгтэй. Тэгэхээр интегралчлах үйлдлийн үндэс нь бол бид нар их функц гэдэг ойлголтын талаар мэдчих шаардлагатай болдог. За нөгөө талд нь тэр тодорхой биш интеграл гэдэг тэр үйлдлийг яаж тодорхойлж байгаа юм бэ гэдгийг мэдэх хэрэгцээ шаардлага үүснэ. Та ямар нэгэн үйлдлийг судлахдаа тухайн үйлдлийн буруу үйлдэл за түүний шинж чанарыг судлах юм асуудал математикийн шинжлэх ухаанд байнга тавигдж байдаг. Тэр түрүүчийн хичээлүүдээр бид нар бол нэг хөсөгчийн функцийн дифференциал тоол буюу за дифференциалчлах гэдэг энэ үйлдлийн тухай үүдэд судалсан. За тэгэхээр одоо энэ дифференциалчлах гэдэг энэ үйлдлийн үр дүн мэдэгдэж байвал ямар функцээс дифференциал авсны үр дүн дээрх үйлдэл үр дүн гарч ирж байна вэ гэдэг тэр функцийг буцааж хайж олох ийм шаардлага үүсдэг. Тэгэхээр энэ үйлдлийг л бид нар юу гэдэг нь хэлээд байна гэхээр интегралчлах үйлдэл гэд нэрлэж байгаа юм. Энэ интегралчлах үйлдлийг бүрэн дүрэн таньж мэдж авахын тулд бид нарт дараах их функц гэдэг ойлголтыг мэдэх юм хэрэгцээ шаардлага үүсэж байгаа. За ингээд их функцийн тодорхойлолтыг танилцъя. За ямар нэгэн завсар дээр за тодорхой нэг функцийн уламжлал за энэ нөхцөлийг за эсвэл дифференциал нь энэ нөхцөлийг хангадаг байвал за тэр уламжлал авахын өмнөх функцийг одоо энэ жижиг f x функцийн f функц гэж ингэж нэрлэж байна. Тэгэхээр үндсэндээ юу гэдэг юм бэ? Жишээнтэй танилцъя. За том f x гэдэг функц нь юм sin x гэдэг функц байсан байг гэж үзье. Жижиг f x функц нь cos x гэдэг функц байсан гэж үзье. Тэгэхээр энэ том f x функцийн уламжлал нь за sin x болон cos x энэ жижиг f x функцтэй тэнцүү байгаа учраас энэ том f x функц буюу энэ sin x функцийг энэ cos x функцийн f функц гэж уламжлал нь энэ cos x функцтэй тэнцүү байгаа учраас за x-ийн куб бүрэн x квадрат гэдэг функцүүдийг бас зэрэгцүүлээд аваад үзье. X-ийн куб функцийн уламжлал нь 3x квадрат буюу энэ жижиг f(x) функцтэй тэнцүү байгаа учраас энэ функцийг өгцөн функцийн f функц байна гэж үзнэ. Тэгээ за функц ямар нэгэн байдлаар ялгаатай их функцтэй байдаг гэж үзвэл тэдгээр ялгаатай их функц өөр хоорондоо зөвхөн тогтмол хэмжигдэхүүнээр л дөрүүтэй байна. Өөрөөр хэлбэл
функц маш олон ялгаатай их функцтэй байж болно. Гэхдээ тэр их функцүүд нь өөр хоорондоо зөвхөн тогтмол хэмжигдэхүүнээр ялгагддаг гэж. За түүний дараах теорем болон түүний баталгаанаар харж болно. За одоо бид нар их функц гэдэг энэ ойлголтын тусламжтайгаар за нөгөө интеграцлах гэдэг үйлдэлээ тодорхойлох ийм шатанд хүрээд ирлээ. За тэгэхээр ямар нэгэн функцийн за тодорхой биш интеграл гэж өөрөөр хэл интеграцлах үйлдэл гэдэг маань тухайн функцийн ямар нэгэн их функц за түүний үдийг хэлнэ. Өөрөөр хэлбэл бид нар энэ тодорхой биш интегралыг олох буюу энэ интеграцлах үйлдлийг хийн гэдэг маань тухайн функцийн боломжит бүх их функцүүдийг олохыг л хэлж байгаа. За жишээ. Тухайлбал cosinus x гэдэг функцээс их функцийг олъё. Их функц нь sinus x учраас cosinus x функцийн тодорхой биш интеграл нь sinus x дээр юм хүн c байна. За x-ийн квадрат гэдэг функцийн тодорхой биш их функц тодорхой биш интеграл нь түүний их функц бол x-ийн куб хуваах нь 3. За их функцүүдийн нөгөө тогтмол хэмжигдүүлэл ялгаатай бүх бүлүүдийг нийлүүлээ. X-ийн куб дээр нэмэх нь 3, хуваах нь 3 нэмэх нь c байна. Тодорхой биш интегралыг олох энэ функц маань өөрөө үйлдэл маань өөрөө тухайн функцийн боломжит бүх их функцүүдийн бүлийг олж байгаа учраас заавал энэ тогтмол хэмжигдэхүүн c-г заавал дурдж бичсэн байх шаардлагатай болдог. За зарим нэг функцийн хувьд энэ тодорхой интегралыг бодох үйлдэл үр дүнд хүрэхгүй өөрөөр хэлбэл их функц нь олдохгүй байж болдог. За тийм их функцүүд нь олдохгүй интегралуудын бид нар хавгдахгүй интегралууд гэж ингэдэг. За энэ интегралчлах гэдэг энэ үйлслүүд нь за дараах шин чанартай. Эхэнд нь хичээлийн эхэнд хийсэн энэ интеграцлах гэдэг үйлдэл бол дифференциалчлах буюу энэ уламжлах үйлдлийн гурван үйлдэлүүд учраас гурван үйлдэлүүдийг дараалан хийхэд анхны үр дүндээ буцаад ирчихэж байгаа хэрэг. Өөрөөр хэл интеграцлаад уламжлах. За интеграцлаад дифференциалчлах бол анхны үр дүндээ хүрнэ. Хоёрдугаар чанар уламжлал авсан үр дүнг интеграцлах нь уламжлал авахын өмнөх үр дүнд л хүрэх. За дифференциалчлах үйлдлийн үр дүн интеграцлаж байгаа бол дифференциал авахын өмнөх үр дүнд л хүрнэ гэж үнэхээр ойлгох. За энэ 3 4-р чанарыг бид нар энэ интеграцлах үйлдлийн шугамн чанар гэдэг. Ямар нэгэн функцийн тодорхой биш интегралыг тогтмол тоогоор үзүүлээд тодорхой биш интегралыг олох гэж байгаа бол тухайн функцийнхээ тодорхой биш интегралыг олоод өгсөн тогтмолтоор үзүүлээд өгсөнтэй тэнцүү. За энийг бид нар юу гэж ярьдаг вэ гэхээр тогтмол тоог интегралын тэмдгийн гадна гаргаж болно. Эсвэл гадна байгаа тоог интегралын тэмдгийн доор оруулж болно гэж ингэж ярьдаг. За 4-р чанар нь тодорхой хоёр функцийн нийлбэр болоод ялгуурын интеграл тодорхой биш интеграл бол тухайн функцүүдийн тус бүрийнх нь тодорхой биш интегралуудын нийлбэр за эсвэл ялгуураар тодорхойлогдно гэж. За 5-р чанар бол ямар нэгэн функцийн их функцүүдийг мэддэг. Өөрөөр хэл тодорхой биш интегралыг нь мэддэг бол тухайн функцийн аргументд
тодорхой шугам хувиргалт хийхэд эх функцийн аргументд нь шугам хувиргалт орно. За давхар функцийн эх функци олж очоор x ховсгчийн өмнөх коэффициентэд хувааж өгөх ёстой гэдэг энэ үгтэн байна. За батлагыг та нар харьцуулж болно. За энэ бол интегралчлах үйлсийн үндсэн таван чанар. За одоо түгээмэл хэрэглэгддэг үндсэн интегралуудыг тэмдэглээд аваарай. За ингээд энэ удаагийн маань видео интегралчлах үйлсийн тухай, за түүний шинж чанаруудын тухай байлаа. За дараагийн видеоор хэрэгжүүлэх баяртай. Thank you.